сайн байна уу? Бид өмнө Marvel-ийн DC-с бүр улаан цай хуулбарласан дүрүүдийг харьцуулан хөргөж байсан билээ. Тэгвэл өнөөдөр DC-ч юм уу Marvel-аас дутгааргүй дүрүүдийг нь хуулбарласан байдаг талаар хөргөж байна. Та бүхэн бидэнтэй хамт байгаарай. Бидний сонсон эхний дүр бол DC-ийн Aquaman болон Marvel-ийн Sub-Mariner буюу Prince Namor хэмээх бас нэгэн далайн баан юм. Эхлээд юун түрүүнд оригинал дүр болох Prince Namor-ийн тухайд дурдвал тэрээр 1939 онд бүтээгдсэн бөгөөд Marvel-ийн анхдагч дүрүүдийн нэг юм. Тэрээр анх гарч ирэхдээ өөрийнх нь амьдарчуу гэр болох далайн хүмүүс бохирдуулсанд хариуг нь өгч нутгаа хамгаалж уугаар гардаг. Үйл явдал дэлхийн 2-р дайны үеэр өрнөх бөгөөд Ахмад Америкийн шударга хүчний багт хүртэл нэгдэн нацистуудын эсрэг тэмцдэг. Түүний аав нь мутант, ээж нь Атлантисын гүнж байдаг. Marvel-ийн хамгийн анхны мутант төр гэж хэлж болно. Гэхдээ тэрээр хідэн хагас цустайч хідэн Атлантисын хаан болж хүлэн зөвшөөрөгддөг. Далайд амьдардаг учраас мэдэрч загас болно. Далайн амьтдтай ярилцсан энэ үхэнд цаашлаад усан дотор хүчээ ашиглаж харвсан сүм шиг маш урттай цэсэлж чаддаг. Таны харж байгаачлан хоёр хүлэндөө жижиг хос талвчтай бөгөөд үүгээрээ хуурай газартч нээс чаддаг байна. Тэрээр хүмүүсээ ямар насыг хамгаалах бүхүүст бусад бааtruудаа хүчээ нэгтгэдэг хэдийч Америкийн засгийн газартай харилцаа тун тааламж муутай. Юун дөрөнд өөрийн нутаг Атлантисын амар тайван байдлыг 1-р тавьдаг онцлогтой. Цаашлаад бүх далай тэгсээ хамгаалагч болдог. Харин Aquaman-ийн хувьд Prince Namor-ос 3 жилийн дараа гарч ирсэн дүр юм. Тэрээр багасаа хуурай газар үсч торонсныг эс тооцвол түүний түүх бараг л Prince Namor-тэй төстэй. Тэрээр далайн ёроолд Атлантис байдгийг мэдэх хүртлээр автагаа хамт амьдардаг байна. Цаашлаад нөхцөл байдал хурцтан байдал өөрчлөгдөж өөрийгөө хэн болохыг мэдснээр Атлантисын хаан болж чаддаг. Түүний хувьд мөн цаашлаад бүх далай тэнгисийн хамгаалагч болдог. Тэрээр мөн цусны өлцтэй бөгөөд ээж нь Атлантисын гүнж аавны хүн байдаг. Мөн Аз улс аавны хүн учраас Prince Namor шиг хоёр хүлэндээ далавч заяагагүй гэхэд болно. Мөн Prince Namor шиг далай тэнгисийн амьтдтай ярилцдаг. Илүү тал нь усан долгионоор дамжуулан амьтдд бодлоо ойлгуулж чаддаг. Харин цан чанарын хувьд Namor-ыг бодвол найрцаг. Гэвч хагас хүн хагас Атлантис учраас дундыг харилцагч нилээх хичээдэг. Юутерс түүнийг Prince Namor-ос санаа авсан гэхэдэж өнөө үед төрүүлээд олонд танигдаж өөрийн гэсэн кинотой болоод амжсан амжилттай яваа бааtruуд нэг билээ. Дараагийн альбарт хуулбарлалт бол Marvel-ийн Hydra болон DC-ийн Cobra бүлэглэл юм. Та бүхэн Avengers-ийн кинондыг илүү сайн мэдхэнд бол Hydra бүлэглэлийн талаар мэдж байгаа байх. Бус нацист германчуудын террорист бүлэглэлийн толгойлогчд бол Red Skull болон Brown Zemo нар билээ. Hydra-г Stanley зохиосон бол Cobra-г Jack Kirby зохиож байна. Jack Kirby Marvel-аас гараад DC-д ажил ороод удаагүй байхдаа Cobra зохиож. Эдгээр хоёр бүлэглэлийн нэгээс бусад бүх зүйл нь адилхан гэхэд болно. Хоёулаа адилхан могоог бэлэгддэг мэдчлэх арга үүсэл гарлан нацист Германаас гаралтай. Төлөвийн зорилго нь дэлхийг эзлэх гэд бүх зүйл нь адилхан байна. Ганцхан өөр зүйл нь Cobra-гийн толгойлогчийн нэрийг нь Cobra гэх бөгөөд бүлэглэлийн нэрийг толгойлогчийн нэрээр нэрлсэнд байна. Бидний сонгосон дараагийн дүр бол Marvel-ийн Silver Surfer болон DC-ийн Black Racer. Эдгээр дүрүүдийн хувьд мөн л өнөөх Alter Jack Kirby болон Marvel-ийн түүхээс үүдэлтэй. Эдгээр дүрүүдийн хувьд хоёулаа сансар ертөнцид оршдог бөгөөд ижил талууд багхан бий. Silver Surfer-ийн түүхийг товчонд дурдвал тэрээр өмнө нь дэлхийдээ төстэй гараг дээр амьдардаг байв. Galactus түүний гарагийг эзлэхээр дарахад өөрийгөө түнд наймаалсан Galactus-ийн төлөө зүтгэхээр болдог. Galactus-с хүч чадлыг нэмж авдагч ойдурсамжаа алддаг түүхтэй. Уур чадрын хувьд гулган нисэх, шингэн болж хувирах, цаг хугацаагаар аялах, биеийн гэмтсэнч буцаж эдгэрэх гих мэтэр ерөнхийдөө Galactus-с бусад хэнийг ч дийлж чадхаар хүч чадалтай. Харин Black Racer-ийн хувьд тэрээр өмнө нь Вьетнамын танд оролцож яваад бүхэн биеэ алдсанаар супер хүч чадлыг олж авах хүү талх нь нэгддэг. Түүний уур чадвар нь агаар дээр цанаар гулган нисэх бөгөөд түүнийг Европын хүчит үхлийн илчгэд болдог байна. Учир нь үхэстэй сүнсийг газар доорох ертөнцийн хаан Хедас бүргэж өгөх үүргийг гүйцэтгэдэг. Уур чадрын хувьд ямар ч супер баатраас илүү бөгөөд хүсэл өөрийнх нь гараа хүргэвтүүдийг хөнөөж чаддаг. Галт тесвэртэй гэрлийн хурдаар хурдалдаг. Тэдний хувьд хоорондоо тийм адилхан биш ч нэг зохиогчтой мөн хоёулаа хин нэгэн зүтгэдэг. Юутач Jack Kirby Marvel-аас гарн DC-т орсноос хойш өөр амил дүрүүдийг тасралтгүй үйлдэрсэн гэхэд ч болно. Ингээд харуул түүний Marvel болон DC төдийгүй Америкийн комик номын хаан хэмээн нэрлэхэд буруудахгүй байх. Бидний сонгосон дараагийн хуулбарлалт бол Marvel-ийн AIM болон DC-ийн HIVE хэмээх шинжлэх ухааны байгууллагууд. Marvel-ийн AIM нь 1966 онд зохиогдсон бөгөөд Hydra бүлэглэлийн нууц туршилтын байгууллага юм. Хожим шилд тусгайгийн байгууллагад ялагдсанаар бий даасан байгууллага болдог билээ. AIM-ийн толгойлогч нь Modok билээ. Харин DC-ийн зүгээс 14 жилийн дараа буюу 1980 онд HIVE байгууллагыг комикт дүрстэх болж байна.
Тоглоогч нь ногоон дэлгүүндээр гардаг эсрэг дүр Хектор Хэммонд байжээ. Зорилгын хувьд ойлгомжтой дэлгэршгүй хүчтэй зэвсэг бүтээн хүн төрөлхтнийг өмнөөс хөрүүлэх. Шинжлэх ухааны шилдэг эрдэмтдийн ур чадрыг муу үйл ашигладаг. Муу айдл шарамгийг бэлэгдэг гих мэтэр тэдний адилхан талууд ихээхэн байгааг харж байна. Бидний сонсон дараагийн дүр бол Марвлын Ахавд Америк болон DC-ийн Guardian. Хэрв та бидний бэлтгэсэн өмнөх бичлэгийг санаж байгаа бол Марвлынхан Ахмад Америкийг DC-ийн шилдэг санаа авсан талаар бид өмнө дурдсан билээ. Тэгвэл хажиргалтай нь яг Ахмад Америк шиг Guardian хэвэл баатар DC-д мөн байдаг байна. Тэгэхээр та бүхэн гайхах аргагүй үзье. Яагаад ингэж бие биенээсээ илчлэн хуулаад байдаг талаар. Уг Guardian хэмээх дүрийн хувьд DC Marvel-аас хуулбарсан гэхээс илүүтэйг өшөөгөө авсан гэж хэлж болно. Учир нь Marvel-д ажиллаж байсан Joe Simon, Jack Kirby нарын зохиосон Ахмад Америкийн дүрэн тухайн үед анх гарсан дарууд өндөр амжилтанд хүрсэн ч Marvel-аас авах ёстой цалин ус авч чадаагүй байна. Тиймээс тэд Marvel-аас гарн DC-д ажилд орсон байна. Тэд DC-д ажилд орсноос хойш 1 жилийн дараагаар DC-гээс Guardian хэмээх бамбаатай дүр гарч ирсэн гэж шүү. Яг ижилхэн бичгэлээ Ахмад Америкийн хувьд цэргийн туршилтаас дүрэн гарсан бол Guardian анх цагдаа төртөгөр гардаг. Түүний ерөнхий цэнхэр үнгийн өмсгөл мөн бамбаа борохоо гих мэт хэрэгслүүд нь цагдаа арт түмнийг хамгаална хэмээх утгатай ажээ. Тиймээс жим төрхтэй байхаас өөр аргагүй ч болох юм. Харамсалтай нь тэрээр өнөө үед Ахмад Америкийн хэмжээнд амжилтыг олоогүй бөгөөд түүнийг мэдэх хүн бараг байхгүй гэхэд болно. Бидний сонсон дараагийн дүр бол Ant-Man дээр гардаг Wasp болон Bumblebee нар. Түүний хувьд Ant-Man-тэй адил төрлийн уур чадвартай бөгөөд комик зохиолын хувьд Avengers дээр хүртэл гардаг байна. Ant-Man-ы найз охин болох тэрээр анх 1963 оны 6 сард олон нийтэд гарч иржээ. Тэгвэл DC-д ч мөн Ant-Man шиг том жижиг болон хувирах чадвартай Атом хэмээх дүр байдаг. Мөн түүнд ч гэсэн найз охин байдаг. Нэрийг нь Bumblebee гэдэг. Түүний хувьд харагдах байдлаараа л Wasp-тай адилхан боловч ялгаатай өөр зүйл маш их. Wasp өөрийн өмсгөлийн ачаар томорч жижигэрдэг бол Bumblebee туршилтын алдаанаас болж ийхүү уур чадвартай болдог. DC-ийн Doom Patrol дээр хүртэл гардаг тэрээр DC-ийн анхны өнгө тарс эмэгтэй супер баатар аж. Эдгэрийн BB-нээс хуулбарласан дарааллыг харуул Ant-Man-ыг Atmos, Bumblebee-г Wasp-ас гээд ёстой замбрааггүй хуулбарлалтын цаг ирэх үеийг харуулдаг байна. Бидний сонсон дараагийн дүрүүд бол Ultron болон Brainiac. Үндэ эдгэр хоёр дүрийн эхлэн гарч ирсэн DC-ийн Brainiac бүгд 1958 онд анх гарч ижээ. Гэхдээ яагаад түүнийг Ultron-оос хуулбарласан бэ гэхээр тэрээр анх ногоон өнгийн арьстай Humanoid-ийн төрхөөр гарч иржээ. Мөн тухайн үед хараахан эцсийн байдлаар дүрэн бэлэн болоогүй байсан учраас Superman-ийн комик номууд дээр хальтайлт гараад өнгөрдөг байв. Хожим түүнээс 10 жилийн дараа 1968 онд Хиймэл оюуханд Ultron хэмээх дүрийг Marvel-аас гаргаж ижээ. Хүн төрлөختнөөс дэлхийн ертөнцийг хамгаалах гэсэн тэрээр өөрийн Adamantium Robot-ын армийг хүн төрлөختний эсрэг босгодог үлээ. Түүнээс 10 жилийн дараа 1978 онд DC-ийн Brainiac-ийн түүхийг өөрчлөн Krypton гаргийн нэгэн эрдэмтэнгийн зохион бүтээсэн Хиймэл оюухан Robot болгосон байна. Ялангуяа гаднах байдал нь Ultron-той нилээдгүй адил бөгөөд маш бат бөх төрөөс бүтсэн мөн нэг оюуханаар бүхэл бүтэн армийг захирдаг адил тал ихтэй байв. Тиймхүү эцтэй тэд BB-нээс хуулбарлан хөгцсөөр гарч ирсэн дүрүүд хэд болох ажээ. Бидний сонсон дараагийн дүрүүд бол Vision болон DC-ийн Red Tornado нар. За Vision-ийн хувьд 1968 онд зохиогдсон бол түүнээс яг 2 сарын дараа DC-гээс Red Tornado гаргаж ижээ. Хоёр дүрүүдийн зорилго нь яг адилхан. Ultron Vision-ыг анх Avengers-ыг устгах зорилгоор бүтээж байсан бол Red Tornado-г нэгэн эрдэмтэн Justice League-ийг устгахаар бүтээж ижээ. Гэвчтэй хоёул эмгтэй хүнд дурлаж хайр химээх зүйлийг мэдэрснээр зорилгоо өөрчилсөн дүрүүд байна. Вишний хувьд Ванда Максимовтой дурлалцдаг бол Red Tornado Хэтэ Сатонтой дурлалцдаг байна. Тэдний гадна төрхөнд хүртэл улаан арьстай, адилхан нисэх чадвартай. Вишний хувьд хэдий Avengers-аар дамжин алдар нэрийг олсон бол Red Tornado хөдөлн амжилт тааруу яваа болно. Энэ хүрээд бидний бэлтгэсэн DC-ийн Marvel-аас хуулбарласан дүрүүдийн тухай бичлэг өндөрлөж байна. Ерөнхийдөө анзаараад харъул DC-гээс хуулбарласан Marvel-ийн дүрүүд төдийлэн амжилтыг олоод байдаггүй бол Marvel-аас хуулбарласан DC-ийн дүрүүд тун амжилттай яваа мэт санагдах нь тэрээр. Бидний бэлтгэсэн бичлэг та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Хэрвээ та subscribe дарж амжаагүй бол subscribe болон хонхон дээр дарам бичлгүүдийг маань цагаалгүй хүлээн авч үзээрэй. Мөн та лайк болон комент үлдээснээр бид танд энэ төрлийн бичлгүүдийг илүү түлхүүр хүргэсээр байх болно. Анхаарал тавьсанд баярлалаа.